Тэд иргэд олон нийтэд хийх уулзалтаа Баянзүрх дүүргийн 10 өдөр хорооны Урхнарын хороолоос эхлүүлжээ. Төрх урхын сангийн аж ахуй байсна хожим Баянзүрх дүүргэд нэгдсэн 10 өдөр хороонд одоогоос 8 жилийн өмнө хүн амьдрахад шаардлагатай олон зүйл дутмаг байсан. Улсын хурлын гишүүн Бацаандагийн хувьд тус хороонд ганц мод усан сан, эмийн ургамал, хонхор булончийн зүүн талд назар төрчмийн айлууд гээд нийт 3810 өрхийг гэрэл цахилгаанд холбох мөн хөлийн голын дэдэс цаанд барих хөрөнгийг төсөв тусгуулсан юм. Түүнчлэн Баянзүрх дүүргийн хэмжээ 88-р сургуулийн спорт цаалны өргөтгөл 126-р сургууль, 14-р сургууль 20-р цэцэрлэг, ангахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн сургалтын эмнэлэг, амглан төрх эмнэлэг хэвчлэн сүүлийн 8 жилийн хугацаанд Баянзүрх дүүргийн бүтээн байгуулалтын ажлуудыг санхүүжүүлэхэд нийт 240 тэрбум төгрөгийг улсын төсөвт тусгуулжээ. Алдагдсан салхитын мөнгөний ордоо эргүүлэн авчирч ахмадуудынхаа дэтгүрийн зээлийг тэгэллээ. Алдагдсан салхитын мөнгөний ордоо эргүүлэн авч дэтгүрийн зээлгүй ахмадуудаа 1 сая төгрөгийн хувьцаа олгуулах хуулийн төсөлд зарчмын дөрөвтэй саналаа батлуулж оруулсныг та бүхэн сонссон байхаа. Монголыг самарсан манан бүлэглийн төр дахин гарахгүй төлөө шинэ нөхцөлийг багаар нь дэмжинэ гэдгээ уулзалтанд оролцсон иргэд илэрхийлсэн юм а. Манангийн энэ том зузаан манг зүсэн гарч ирсэн 5 залуугийн нэгэ. Харин тэн дотор манан гэсэн нэг тэр өтгөн дотроос яаж сугарч гарч ирсэн юм? Энэ бол одоо энэ залуучуудын эр зориг. Их хоромчийн элгийн садна Монгол ард түмний гэсэн сэтгэл юм аа. За тэгэхээр би бол одоо энэ шин намдаа шинэ нөхцөлдөө маш талархалтай байна. Шин бодлого, шин үзэл санаагаараа нэгдсэн шинэ нөхцөлийн өрийн хөтөлбөрт иргэд олон нийтийн өмнө тулгамдсан олон асуудлыг тусгаснараа онцлогтой гэдгийг нэр дэвшигчид хэлж байлаа. Мэдээ өргөжилж байна. Шинэ нөхцлөөс нэр дэвшигчид шинэ эргэлтийн бодлого 21 хөгжлийн хөтөлбөр боловсруулан сонгогдсон тойргуудаа танилцуулан ажиллаж байгаа юм. Энэ талаар мэдээллийг одоо та бүхэн хүлээн авч үзнэ үү? Нийслэлийн хаалт дүүрэг 180 мянган орчим иргэдтэй нийслэлийн хамгийн том дүүргүүдийн нэг. Энэ дүүрэгт шинэ нөхцлөөс усан гандангийн болт тус дүүрэг 2008 оноос хойш иргэдийн хурлын төлөөлөгч, засаг даргын орлогчоор ажиллаж байсан Эрдэнэ дэлгэрийн төвшин, удирдлагын академид 24 жил тасралтгүй багшилсан эдийн засгийн ухааны доктор Лавдоржин Ариун Анаар нэр дэвшиж өнөөдөр сонгогчтойгоо хийх уулзалтаа 7-р хорооноос эхлүүллээ. Аль нэг намт нь ингээд ээлжид сонгоод 30 жил явсан. Аль нь ч гарсан баялаг гэдэгтсэн хэвээр. Ингээд энэний цаа нь бол бид юун дээр очсон гэхдээ за ерөөсөө бид нар баялгийн идэвхтэй нэгддэг юм байна. Тэгвэл энэ нэгдсэн мангас шиг энд бүлэглэлтэй тэмцэхийн тулд тэгвэл нам харгалцахгүй бид нэгдэх ёстой гэж улсын хурлын 5 гишүү анх удаага нам харгалцахгүй гарч тэмцсэн. Бидний бүгд тухайн үед бол энэ бол галзуурчуд гэж хэлсэн. Энэ бол эрүүл биш усууд. Энэ бол үнэхээр одоо ухаангүй усууд. Энд тэр юу ярьж байгаа хэний эсрэг явж байгаагаа мэдэхгүй асчаагүй усууд гэж биднийг зарлж ирсэн. Тэр өвлийн хөлтөнд бол үнэхээр 20-30 мянгаараа хүмүүс ирж дэмтсэн. Энэ бол өөрөө гайхамшиг байсан. Энэ бол бидэнд бол маш их итгэл найдвар өгсөн. Тийм учраас өргөжлүүлээд энэ тэмцэл улс төрийн том хөдөлгөөн болсон. Улс төрийн 10 гаруй нам нэгдсэн. 100 гаруй төрийн бус байгууллага мэржлийн холбоод нэгдсэн. Олон зуун мэрэгжилтнүүд Эрдэмтэд байгаа албан тушаалгүй авилгын мөнгө намда тушаадгүй ийм хүмүүс өнөөдөр шудам хөдөө өвчлээс өнөөдөр дэвшиж байна. Өнгөрөх 4 жилийн хугацаанд улсын хурлын гишүүн болд зөвхөн тойрогтой 714 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийж дүүргийг бүтэн камержуулж гэрэлтүүлэхтэй болгож дэд бүтцийн асуудлуудыг шийдэж сургууль цэцэрлэг гээд боловсруулалтын салбарт томоохон бүтээн байгуулалт өргөтгөлийн ажлуудыг хийснээрээ өнөөдөр тус дүүрэгт гарах гэмт хэрэг зөрчлийн гаралт 30-50% буурч иргэдэд ээлтэй аюулгүй орчинд амьдрах нөхцөл бололцоо бүрдээд байгаа юм а. Түүнчлэн улсын хурлын 14-р тойрог Төв аймагт шинэ нөхцлөөс нэр дэвшигчид иргэд сонгогчтойгоо уулзсан байна. Энэ үеэр шинэ нөхцлийн сонгуулийн мөрийн хөтөлбөр дэвшүүлсэн зорилтуудаа сонгогчдод танилцуулсан. Тухайлбал нэг иргэний асуудлыг нэгдсэн бодлогын үндэс болгож мэдлэг боловсралтай дэлхийн түвшинд өрсөлдөх чадвартай хүчрэг Монгол хүнийг бий болгох юм а. За тэгэхээр өнөөдөр Төв аймгийн төв талбай дээр олигархууд хоёр том нам нээлттэй хийсэн та бүхэн арсан байх. Дэд хөр шорон дээр нээлттэй хийж байгаа. Өнөөдөр нийгмийн анги давхарга эндээс маш тод харагдаж байгаа болох гэж бодож байна. Энэ зогсож байгаа 3 хүн бол оруулаа олигархууд, офшорчуд, хөрөнгөтнүүд биш ээ. Үй үеийн сонгол Монгол Ардын нам, Ардсан намын гишүүд худлаа амдалт өгч төрд гардаг иргэдийн амьдралч улам хүнд байдалд орсоор байгаа юм аа. Тиймээс одоогийн улсын хурлын гишүүдээс өөр шин нам, Эвслийн их оронч шударга нэр дэвшигчдийг сонгоно гэж иргэд хэлж байна. Би бол ямар хүн гарах нь амаахгүй. Би хүнээ харж
сонгуультай болно. Залуу яа дэмжихийг харж мөрөө хөтлөлийг харж сонгоно гэж бодож байгаа шүү дээ. Мөн улсын хурлын 22 дугаар тойрог Баянзүрх дүүрт шинэ нэвслээс эдийн засаг Санжижавын амар сайхан Халтрын Батсүр нар нэр дэвшиж байгаа. За тэд сонгогч олон нийттэйгээ уулзлаа. Маш олон зүйл манай нийгэм гажуудтай байна. Дэлхийн зах зээл дээр 1 баррель 110 доллар байсан бензиний өнгө 9 доллар болж буурал 3-4 сар болж байхад Монгол бензиний өнгө огт буурахгүй байдаг. Хэрвээ бензиний өнгө 9 доллараас 10 доллар болоод 1 доллараар өсөлтөл Монгол бензиний өнгө 10-20% өсчээд энэ гад тогтолцоо мөнөөх хүмүүсээ би бол мөнгө гэж бодож байна. Дэлхийн улс орнуудын хувьд банкны зээлийн хүү дунджаар 8% байдаг. Гэтэл Монголд өнөөдөр энэ банкны зээлийн дундаж хүү нь 20% байна. Энийг үүнийг би хайж гэж үзэж байна. Тийм учраас энэ гад тогтолцоог бид өөрчлөх ёстой. Монголыг самарсан манан бүлэглийг төр дахин гарахгүй төлөө шинэвслийг багаар нь дэмжигэ Баянзүрх дүүргийн 22 дугаар тойргийн иргэд сонгогчид илэрхийлж байсан юм. Таны сүрх сэтгэл цүн сойно юу гэж хэлж байна? Монгол улс 30 жил үнэхээр цүн замаар явсан уу гэдэг асуухад эгийнх нь энэ улс нэг л буруу болчлоо. Нэг л хатгаачтай гэдгийг бүгд хэлж байна. Өнөөдөр 30 жилийн боов дарангуйлалт Монголын хууль дээдлэг ёсны уландаа ашигласан энэ буруу ёсны хилдэг таягдаа их цаг болжээ. Иргэд олон нийт сонгогч дэмжигчдийн зүгээс шин сонголтоор манангаа салах цаг болсныг онцолж байлаа. Шинэ цаг мэдээллийн хөтөлбөртэй хамтдаагаа үзэгчдэд баярлалаа. Монгол өрх гэр бүлийн ирээдүйтэй ихтгэлтэй амар амгалан амьдрах нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор хүчрэх гэр бүлийн цогц бодлогыг шинэ нэвслээс хэрэгжүүлнэ. Залуус их орондоо сэтгэл дүүрэн ажиллаж амьдарч чадахгүй байгаагийн гол шалтгаан нь ажилгүйдэл, ядуурлал болон орон сууцны асуудал учраас харь орныг олнороо зорьсон. Үүнээс улбаалан гэр бүлийн бат бөх харилцаа алдагдах, хүүхдийн эрч зөрчигдөх зэрэг сөрөг үр дагавар гарсаар байгаа юм. Ер нь ингээд нэг барууны орнуудад явж хахад энэ англ мангл гээд улс орчин болохдоор ер нь хүүхдүүд төрөөл бүр бүхэл хангамжийг өгдөг шүү дээ. Манайд бол мэдхгүй нэг 20 мянган төгрөг өгдөг гэдэг тэрнээсээ хүүгийн татвар авчдаг. Тэгээ ер нь хүмүүсүүдийг ажиглаад байхад төрийн бодлого ер нь алдагдсан болол гэж боддог шүү дээ. Ер нь ард иргэдэд ч гэсэн дэмжиж байгаа юм ер нь тун дутмаг нэг хөрсөн дээрээ буудгүй төрд ажиллаж байгаа албан хаагчдыг одоо орон сууцаар хангадаг гэсэн шүү дээ. Өмнө нь өнгөө хангадаг гэсэн шүү дээ. Одоо бол орон сууц элбэг байх тусмаа нөгөө тэр нь одоо эзэнтэй авахгүй төрд 30-40 жил ажилласан мөртлөө орон байргүй байж байгаа шээ те. Тэгэхээр одоо энэ залуучууд чинь 30-40 жил ажилласан бид нэр орон байргүй байна гэдэг чинь залуучууд бас хэцүү л байгаа шүү дээ. Залуу гэр бүлүүдэд дэмжих юм уу те? За одоо энэ юу нэг намуудын ингээл нөгөө мөрийн хэлбэрийг харахаар ерөөсө тийм хүн тусгацсан юм харагдахгүй байгаа байхгүй. Дандаа нэг тийм тэнгэрийн те. Шинэ эргэлтийн бодлогод хүчрэх гэр бүлийн цогц бодлогыг үндэс суурьаар нь судлан мөрийн хөтөлбөртөө дарах байдлаар тусгажээ. Гэр хорооллын хөгжлийн корпорац гэж байгуулъя. Төр нь өөрөө барилгын компанийн үйл ажиллагааг эрхэлдэг байж болохгүй. Барилгын компаниуд нь барилгынхаа ажлыг хийх ёстой. Иргэдэн дэд бүтцэн шийдэгдсэн одоо газрыг өмчлөөд авсан бол иргэдтэйгээ тохирч иргэдийнхэн санал бодлыг сонсч ийж тийм ээ иргэдлийнхэн эрх ашгийг хүндэхгүйгээр барилгын компаниуд нь барилгынхаа үйл ажиллагаа явуулах ёстой. А түүнээс биш төр өөрөө барилгын компани байгуулж төр өөрөө ашиг олж тийм ээ төр өөрөө одоо ингэж барилгын компанийн үйл ажиллагааг одоо хувийн хөвшлийн ажлыг урдуур нь ингэж авч ажиллах нь бол буруу зүйл юм аа гэдэг ийм бодлогоор манай шударга иргэдийн нэгдсэн хөвслийнхэн бол шинэ хөвслийнхэн бол ийм байр сууриаар чаддаг хүмүүсийн чаддаг ажлыг хийлэг а гэхдээ иргэдийг хохирлгүй байлгах ёстой. Дүржих бодлогыг дэмждэг ажлын байртай болох энийн дэмжих энэ санхүүгийн хөшүүрэг банк санхүүгийн системийг одоо нэг оронтой тоонд орсон ийм зээлийн хүүтэй байх. Бүрэн ажил эрхлэлт санаачлалын хүрээнд ажлын байрны баталгааг сайжруулах, эрүүл мэндийн даатгалын сангийн бие даасан ил тод байдлыг хангах, Монгол хүн бүрийн эрүүл мэндийн даатгалаараа үйлчлэг шинжилгээд хамрагдах, өвчнөөс урьдсан сэргийлэх чиглэлээр оновчтой бодлого боловсруулж хэрэгжүүлнэ. Бидэнтэй хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Мэдээллийн хөтөлбөрийн тодруулга болон эхлэхэд бэлэн болоод байна. Энэ удаагийн зочноор шинэ нэвслийн дэд тэргүүн, Усыг хурлын 28 дугаар тойрог буюу Сонгон хайрхан дүүрэгт нэр дэвшигч Баян жаргалын цогт гэрэл оролцож байна. За танд энэ өдрийн мэдээ хүргэе. Баярлалаа. Танаас тодруулах зүйл байна. Хөгжлийн хурд гэдэг
энэ аж үйлдвэрийн одоо салбарын хөгжлийг дамжуулан одоо бүрэн ажлын байр гэсэн ийм одоо бодлого хэрэгжиж байгаа болсруулсан байх шүү дээ тийм ээ. За энэ одоо бодлогын хүрээнд бол ямар асуудлуудыг одоо шийдэж байгаа юм бол. За шинэ нэвсэл шинэ эргэлтийн 21 бодлого гэдэг хөтөлбөрөөр сонгогдсон үндэ танилцуулж байгаа. За энэ хөтөлбөрт туссан нэг чухал зүйл бол үйлдвэржилтийн хувьсгалыг эхлүүлэх хөгжлийн хурд хөтөлбөр юм. Энэ хөтөлбөр бол үйлдвэржилтийг орон даяар өрнүүлэх, хөгжүүлэх, сэргээх, дээрэс нь ажил эрхлэлтийг одоо бүрэн ажил эрхлэлтийг хангах ийм хөтөлбөр юм. Хөтөлбөрийн чадвартай бүх хүмүүсийг ажлын байртай болгох. Тэгээд одоо цалин, орлого нь амьдралд нь хангалттай, хүрэлцээтэй байх ийм хөтөлбөр. За хөгжлийн хурд хөтөлбөрийн тухай ерөнхий ямархуу одоо хөтөлбөр байд юм бэ гэдэг талаар бол MNC телевиз болон Facebook хаягаараа одоо хөгжлийн хурд хөтөлбөр гэдэг ингээ орох юм бол миний бүтэн жил гаруй одоо орон даяар сурчилсан салбар салбарыг хэрхэн яаж хөгжүүлэх үү гэдэг ийм одоо танилцуулах хөтөлбөрүүд байгаа. За хүнсэд аж ахуйн салбараас ерөнхийдөө нэг 3 тэрбум орчим долларын ийм түүхий гарч байгаа. Энэ түүхий эдийг ижүрэн боловсруулах асуудал одоо маш чухал. Шат шатны боловсруулалт болгонд ажлын байр 2 дахин нэмэгддэг. А үнцэн мөн одоо 2 орчим дахин нэмэгддэг. Тэр 2 үе шат боловсруулах юм бол 2 дахин, 3 үе шат боловсруулах 3 дахин нэмэгдэх ийм болцоо. Яг ийм байдлаар өнөөдрийн бүх салбараасаа үндсэн одоо бүтээж байгаа үндсэн нийт бүтээгдэхүүний зөвхөн одоо хүнсэд аж ахуй мал аж ахуйн салбараас олох юм бүрэн болцоотой. Хамгийн гол нь энэ салбарууд бол хамгийн ихээр ажлын байр бий болгодог. Нөгөө хүнсний салбарууд, хөнгөн үйлдвэрийн салбарууд, тийм хүнсэн дээр бол олон мянган жижиг дунд үйлдвэрүүд ажиллаж байна. Мал аж ахуй одоо бүтээгдэхүүн боловсруулдаг хөнгөн үйлдвэрийн олон үйлдвэрүүд байна. Олон мянган ажилчид байна. Энэ одоо ажлын байр бол дахиад хэд дахин одоо 4-5 дахин нэмэгдэх юм болцоо байна. А тэр бий болгосон ажлын байрууд нь одоо валютынхаа орлогоос шалтгаалаад одоо амьдралд нь хангалттай, хөрөлцөөтэй, салинтай байх ийм л боломжийг бий болгох хэрэгтэй. Бид үндсэндээ сүүлийн 15 жил зөвхөн уул уурхай одоо харж, уул уурхайгаас гордож, уул уурхай тойрч одоо ярьж амьдэрч ирсэн байна. Улс төрчдөн тэр одоо төрийн төсөвч тэр улс төрчдөн ч ерөөсөө тийм уул уурхай ярьсан лиценз тойрсон ийм амьдралтай байлаа шүү. Тэгвэл Монголын онцлог гэдэг нь өөрөө онцлогтой хөгжлөн энэ органик одоо хүнсний бүтээгдэхүүн хөнгөн үйлдвэрээс гарах бүтээгдэхүүнүүд дэлхийд одоо маш их эрэлттэй байна. Тэгвэл энэ дээрээ төшөрсөн ажлын байрыг л одоо их болох ийм үйлдвэржилтийн хувьсгалыг хийх тухай том цогц асуудал. За энэ одоо хөнгөн үйлдвэрүүд бол одоо 80-аад он гэхэд үндсэндээ бидний өнөөдөр яриад байгаа тэр Чаластер аж үйлдвэрийн парк гэдэг чинь манай Ахмад үеийнхэн хийдсэн байсан шүү. Дархан хотыг цэвэр одоо үйлдвэрийн хот болгоод, Эрдэнтийг үйлдвэрийн хот болгоод, Улаанбаатар хотын аж үйлдвэрийн комбинат гэдэг ижүрэн одоо юм энэ салбарын бүтээгдэхүүний боловсруулалтын юм Чаластер үйлдвэрүүд байлаа. Харамсалтай нь өмч өвчл маш алдаатай явсан. Дээрэс нь дараа дараагийн төрийн бодлого бас эн дээр алдаж одоо 90 оны дундуур бол маш хүнд байсан одоо бараа бүтээгдэхүүний хангалт үндсэндээ байхгүй социалист орнууд авахаа болцсон гэдэг энэ шалтгаан дээр энэ одоо Америкуд бол бусад энэ донор орнуудын зөвлөхүүд бол их алдаатай зөвлөсөн байна. За манайханд бол үндсэндээ мэддэг хүн байсангүй. Ингээд шинэ хэвлийн зүгээс шинэ эргэлтийн 21 бодлогыг боловсруулж сонгож та бүхэндээ одоо мөрийн хөтөлбөрөөр дамжуулан одоо гэдэг танилцуулж байна. Ингээд энэ удаагийн зочноор хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Ингээд танд амжилт хүсье. За баярлалаа. Шинэ цаг мэдээллийн хөтөлбөртэй хамтдаа хүсэж өгчтэй баярлалаа. Мэдээллийн хөтөлбөрийн төрөлд өндөрлж байна. Үзэгч та бүхний маргааш ажилд нь амжилт хүсье.